Дахиад гэрэл гон. За, одоо би одоо чи та би нүүрээ харуулчих уу? Нүүрээ харуулж болохгүй л та. За, одоо би одоо нэг яаж нөгөө муухай. Анхад орох гэж байгаа юм биш. За, ямарсан нэг ёс буур ингээд нэг Монгол кино би бол Монгол хүн ингээд нэг хүүхэдтэй гарсан билээ. Тэрийг хэдэн настай хүн үзсэн бол би юусэн тэр үзээгүй байгаа. Одоо бүгдээрээ тэрийг үзэцгээе. Ёстой гоё юм шиг үлээ. Манай ангийнхан бүгдээрээ үзчихэд тэг ямар үзээ гэдэг аахгүй. Тэгээ одоо би YouTube-аар сайж аваад үзье. Тэгээ за, түр зогсоогооч. За, энэ аймшиг бүлэг дээр юм билээ. Еремикс гоё штэ. Еремикс энийг үз. Еремиксийг үзсэн бол дагаарай. Хөлгийг хүлээн авагч тал. Тэгээд цай унд. Та нар нийцэх амттан бол. Йоо. Харин энийг бол хэрхэн ч түүхэнд бичихгүй шүү. Ай больч. Ганц ван би шүү. Зөвшөөрөл мөвшөөрөл авах гээд зөндөө гуйна аа. Ай. Эрхэм вантан мэнд ээ. Йоо. Хүлээж байгаарай. За, нэг ийм хуу байна. За, Гэрэмиксийг дагаарай. Аймшиг бүлэг дотор энэ билээ. Тий, энэ нэг юу нэ? Ёс бус хүний их бүлэг гэдэг болохоор. Аа, за, энийг би үзээгүй юм байна. Манай ангийн хүүхд ингэсэн байхгүй юу? Чи аймшгийн бүлэг гээ бичээд тэгээд тэр чи гараад ирээ, тэгээд би аймшиг бүлэгээ бичсэн чи гараад ирдэг байна. Зураг нэг ийм хуу яагаад байж. Уйхгүй бүдэг сэрэл. За, энэ юу ястай Сайхан болох. Ястай аймар их чинтэй ёён харамааны аа юу явцаа. Ястай аймар клак эхэлж. И чөдгүй байж гоо. Энэ чөдгүй байж гоо. Эзэн хаан. Эдгээр олон тань шүү дээ. Эзэн хааныхаа сэтгэлийг эмзэглүүлэх гээгүй. Яасан ноён хааны гэрлэнд орж байна. Хаан гэж би асууж байна шүү. Йоо, баахан. Тэгтэн мэтэн юм авцаа. Би асуугаад байна. Алтан бөгж мөгж гинч бичээ. Лаач. Энэ юу вэ? Чамайг Энэ хоёр юу вэ? Энэ амар тий царайтай хүүр вэ? хэтрүүлж өршөөх үү? И таким образом Царьград сумел Юу гоё. 1000 гаруй жилийн түүхэн турштай хаш урдаар дүүрч маш сайхан Йоо, аймар сум сум энийг чи юу гэж нэрлэх гэлээ? Би нэрийг мэдчихжээ. Ямарсан аймар нөгөө юу дээ сум сум баашсан яа. Хаста аймар лак эхэлж та. Нийт тохиолдлын Би нэр уух юм байсан. Одоо би уух юм уухгүй бол би хамгийн их яриад байгаа миний шүс асгараад. За. За, тавьчих. Дуугарч гинөө? Урушка. Дуугарч гинөө? Надад бол дуугарахгүй. За, энэ юу нэ? Soccer box. Soccer box. За. Байхгүй шүү дээ. Уучлаарай. Ямар газар юм бэ? Ямар газар юм бэ? Аймаг дээр байгаа. Аймаг дээр байгаа. 88 99 51 44. Би нэг дуу сонсч ирсэн баха. Дуу нь аймар гоё. Аймар гоё дуугараад байдаг. Хэрвээ миний хэл ам гацаагүй бол ёо би тэгээд чинээс ч мэдэхгүй эндээс нь ийм биш. Ийм биш аха. Энэ сонсоогүй байна. Энэ болсон гэдэг. Бидний биш ээ, мориных. Базар би чихэмжил ажиллах болохгүй байна. Бид нар хаант минь. Тэнгэрийн задлага байна. Энэ болсон өдөр. Эзэн хаанд тань дээр Эзэн хааны эгнээшгүй алдар бадарт. Зөв. Дасч штэ. Харин тэр хөдөлмөр хаа Нэзэн ноён болсон өдөр. Асуудал шүү. Алдчихсан юм биш үү? Ээгэл биш тэр морийг эрж олоодоохон. Булаа шүү. Эндээс зайлуул. Өмөлгөр мэсээ тарах уу? Зөв. Зөв хөө. Дөхөөд наашаа ир. Дээрээс нь харах уу гэж юу? Тийм. Тийм ээ. Арай л гэж алхаж байна шүү. Василевичийн ордон байж байж. Яасан ч хол юм дээ. Ядарч юм хичээхдээ. Тэнэг. Түр амрахгүй бол толгой эргэн. Хараач хэн тэрхүүнийхээ хачин боловсон юм аа. Гудамд нь ганган сандал байж байдаг. Манай Ха тэнэг хэлж бий. Боловсон юм байна. За дахиад сонсъё доо. Боловсон юм байна гэж би хэлж байна шүү. Буцаж очиод би ч бас буйдан сандал тавиулнаа Киевт. Киевт. Аятайхан юм аа. Хэддэг байгаа. Ямар сонин хэлж бий. За цаашаа өгч. Яа, ийм битгий зогсоогоо гэж уурлаад байна. Тэгээ би одоо зогсохгүй юм. Модон сандал дээр суулаа гэж мөнгө нэхэж байна уу даа? Мөнгө гэнэ үү? За за за. Усан дээштэй ганцаар. Мөнгө байхгүй гэж би хэлээ үстэй. Дандаа төвөг мөнгө сэрэ. Мөнгө шүү. Хараач. Би хараач. Ямар гэж шүү. Энэ хөөрхөн хүүхэлдэй одоо дамч гэж юу юм бол энэ ч юм гэсэн юм бах та. Оо тийм үү. Өдөр болгон мань хүн үйлчлэл байдгүй үстэй хөө. Аваад явчлаа. Би энэ дуу сонсч байсан. Аваад явчлаа. Э Цагийн Зөв хөө. Зөв. Уучлаарай энэ нэг юу? Аваад явчлаа. Орошка. Уучлаарай, уучлаарай. Энэ явна. Энэ явж. Аваад явчихлаа. Одоо гэнэт ирнэ. Дон. Ингэж мөшөж хөөе. Зүрхийг нь аваад авчихлаа. Үгүй ясаар энэ өөр зогссон шүү. Аваад авчихлаа. Юуны чинь аваад авчихлаа. Алийг нь яриад байгаа юм бэ? Турхаагаа нөө эсвэл нэр нэр юм уу? Одоо хамаагүй. Хамгийн тод Аль нь байсан одоо хамаагүй. Миний зүг нь аваад авсан бүсгүй яваад очлоо. Би юу ч хэлгүй яваад очлоо би. Яваад очлоо. Юуны чи яваад очлоо. Тэр чи араас нь яваач. Зарлаа хурдан танилж аач. Орж яваач хар муур явж бай. Гарч ийн үү? Оо санарда. Санаж гинөө. Айхтар Нэг шээч штт. За за. Гялалаа гэж хэлэхэд. Би YouTube хийж байна. Тийм ээ. Гялалаа гялалаа. Тэр одоо юу вэ? Гялалаа. Дуусан, дуусан. Хашгичаад. Зүрхэж аваасан гээд тий. Галзуу юм шиг яараад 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 шүү. Ямар аймар урт хэлсэн юм бэ? Би бол Бариад аваарай! Яа. Монгол хүмүүс аймар сүртэй шүү дээ. Энийг одон дээр босгосон. Чайхгүй юу? Э хөөрхий хариад явчлаа штэ. Та яасан юм? Би та нарыг мэдэж байна. Гээчгүй их мөнгө нэгтгэж. Нөө тэний харагдсан юм би. Тийм үү? Төлбөр мөнгө нэхэхгүй. Энэ хамгийн сүүлийнхэн заяа а юу хүмүүс зааж хамгийн сүүлийнхэн заяа аймар инээд болдог заяа. Би тэрийг үзчихсэн, сүүлийнхэд нь үзчихсэн. Сүүлийнхэд нь болохоор юу хүмүүсээ яадаг хүмүүсээ гэнэтээ чорчри яах гээд байгаа юм бэ? Яасан ч хамаагүй. Яахан миний дур бичих огт чинь балтаж авах илээ. Хүүшин чинь нү намар аймар юм бэ? Энэ чи одоо ямар аймар хүн бэ? Одоо яадаг билээ? Одоо билээ хай эд чи миний ганцхан одоо яадаг билээ? Йоо би тэр ихийг эсэргээд үгүй эсрүүлээд байна. Үгүй замсандаа үзэцгээе. Гацаа үгүй бол Та хаанаас олсон мэдэж байгаа юм уу? ярих байлаа. Йоо. Тэс Яасан? Яагаад? Яагаад? Аливаа. Миний морь мэдэв үү? Хэрвээ Яагаад вэ? Аа. Яагаад вэ? Чи яагаад вэ? Оо, Машинаас авах уу? Авч тавих уу? Энэ жоо энийг Ямар инээдтэй хүүхдээ. Чи чинь Инээдтэй дэлгэнүү. Чи яаж байна? Сонсч байна уу чи? Битгий шүглээд бай. Мөнгөгүй газар муу ёр нэрч. Аим лак э? Яг гараа асах гэдэг. Одоо асмаа. Асан шүү дээ. Цаа харж байгаа. Чи юундаа ухаантай байгаа юм бэ? Энэ чамайг Василий юу гэж байхад Яна. Хүчний тэрэг биш шүү. Юу ээ цогтуу шүү дээ. Боллоо. Намайг одоо буулга. Төлбөрөө та аваач. Ээ жоохон хүүхдээ одоо ингэж. Йоо! Көлөг ингэ наа дээ. Тий. Миний аав Өөдгөө новш. Өөрөө буучихна. Өөрөө бууч. Яа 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 яа. Зогсооч. Зогсооч. Энэ аймар өгөлт шүү дээ. Эднэрс аймар гойхоо дуу зохиох юм аа. Йоо, архи мархи. Юу? Биш. Чиний машин тунааны. Бас тий. Юу эм лак лак. Лак. Энэ лак. Морушка минь чи хаана байна ба? Байгаа газрынхаа цэргийг над руу явуулаач. Хөөе, ганц юм асгасны төлөө энэ одоо үхлээ штэ. Ганц юм асгасны төлөө одоо энэ үхлээ штэ. Чи өөр үхлээ штэ. Юм чи зүгээр юм үзэж чадахгүй үхлээ штэ юм дүү. Наа юм бэ? Намтхан маань. Одоо энэ аймар өглөө. Би баатар минь. Хөгшө баавар бай. Нойш байгаач. Баа бай. За тэдээ. Маань шиг байлаа хөгшөө бай. Баа бай. Хөгшө баавар бай. Нойш байгаач хөгшө бай. Баа бай. Яасан бэ мө сургууль минь алив? Би Баа. даачтай намайг. Баа бай. За бай. Би угаасаа горим хүн гэдгийг чи мэднэ. Хөгшөө бай. Хол газар хүний нутагт хоёр биендээ хань болох нь зөв гэж би бодож байна. Яа. Чи минь Баа бай. гар газрын хачин энэ начин чинь юу гэж вэ? Хоёрнаас үзэх юм сагдаа. Энд байсаар л байна. Бошуу цаашаа тань баяхаа дуус. Айсан гэж ойлгосон гэж. Ад ингэж аашиж болохгүй шүү. Би та нар ер нь яац Танд ч гэсэн хүн шиг Сайхан сэтгэлтэй. Сайн шүү. байлаа л да. Чамайг таахгүй. Хачин сэнтхэн энэ Сайн. начин хаанаас гараад ирэв? Ашиг хонжоо хайсан зөөр чинь аргалж байгаа надад унасан юм. Түрхэн мордоод үзэв. Төлбөр мөлбөр авахгүй гэдэл. Их шууд бяцлал явсан л доо. Ястаа гоё. Морд морд гэж мэхлээд. Новш Чи энд байна уу? Алнаа. Ил Иванович. Ичгэхгүй нөгөө дөөр чи. Өөртөө. Мөнгө аваад алсан шүү. Авсан биш. Ямар юм ч мөн гэж. Угаас та нар гуйлах. Арчаагүй модоо хүн аль улсыг дээдэлтэй. Амьтныг яах гэж самдаад байгаа юм. Хаахаар алнаа. Алснаа. Гайгүй. Одоо чамд ойлгуулаад өгнө. Тэмцсэн биш. Бол бол ванта. Шаа Бачимдаж сандраад Баа бай. Аленушка хайцсныг аятай гэж хэлж. Ноён шиг байлдаа өгшөө бай. Агарын бөмбөлгийг аятайхан жолоодоод шүүхийн алга. За за. Тэгэхээр одоо Яахаа зогсоод байгаа юм? Аж барих билээ. Энэ юм шиг. Та нар сургууль хулж дээ. Байдалтай. Өргөн гэж байна шүү. Ноён шиг байлдаа. Дандаа орчлонгийн нөгөө өндрөөс олж ирсэн. Йоо, ёстой. Юу гэж маа юу гэж арай гэж чимэс. Зөвхөө зөвхөө. За. Аятайхан тань шиг байна шүү. Ямар эрх мэдээр яагаад намайг барьж авчирв? Айхтар тархи байх нь. Анхаарч таалах уу болих уу? Таалах минь таалах минь. Тэгээд ч тэр жилийн нөгөөхөөс чинь он дээр юм гэж. Гушиг сугал би өөрөө ирж авсан юм. Өөрөө ирж авсан гинэ. Хэлсэн билээ дээ та чинь. Нэр ямар хамаатай юм? Аленушка. Тун сайхан нэр байна. Үу юу юу. Тэгэхээр Аленушка. Одоо сагтаа өгөх намайг. Тань тэнд минь орж тухтайхан хөөрөлдөе. Асаа янз илч. Амаг хүнийг тань баяцглаа. Ашгүй дээ. Шүхэд ирээд Яа. Амаг хүнийг тань бариад адууны зүсэнд хийчихсэн шүү. Гүйж явсан дээр ч нь хайцсан. Оо за бүр ахтайгаа бүр айхуд гарцаа. Энэ барихдаа яах вэ? Үгүй алсан шүү. Намайг гонсоод Наадхаа зам чинь Чи ойртож яриач. Надад морийг минь өгөөд хурлаач. Харж болох хаанта. Зам чинь Бололтоо. Гараа. Би морийг тань үнэхээр үзэж хармаар байна шүү дээ. Хурдхан яваач ванта. Хаач. Бас нэг очлон юм. Аа ба. Чи юу найлыг саас вэ? Буцаж очиод би баримлалаас идэх минь. Арван баримлал. Аа найлаас асуугаа илэг яана. Аятайхан болоод явчихсан даа. Яв яв. Нээ. Энэ хавьд Бурушка минь байгааг зүрх минь зөнгөөрөө мэдэрч байна. Эзэн хаантан ертөнцийн сан гэвэн өөрөөр хэлбэл өнөөх Бурушкаг чинь олоход туслана. Хаан улам уучлаараа бид чинь хамаатан садан шүү. За. Цаашгүй баригдав. Яа, мальч, шангай. Манайх нэг мэдэж ав. Хорт могой минь. Хайрт анд минь. Хүч чадал чинь энэ хэвээрээ байна шүү. Тэгэлгүй яах вэ? Тэнхээ тамир минь хэвээрээ л байна. Газар шороо минь хүчирдэг гээд гомдоод байсан. Зайлтай зэлэг. Би чинь зарж байсан байх нэ. Газар шорооныхоо дэн чинь гарцаагүй мартсан байх нэ би. Яс, алив минь босох юм. Тэр газар шорооны тухай би төлөө хэлсэн юм аа. Оо. Үгүй. Василис рүү. Царай муутай л юм биш үү энэ залуу чинь. Нүднийг яаж гаргах вэ? Аа? Энэ нүднийг угаад нүд гарахгүй. Аа? Залуус байхгүй. Харвал та нар хуучин анд Киевийн ван хүрэлцэн ирлээ гэж Василис хурдан хэл. Би хичнээн хөлөг болж байна. Энэ амар муухай хэтээ юм бэ. Би матай хүүхд дургүй. Василис. Юу? Чи яаж байна? Оруул намайг. Хаана? Ой Василис. Туслаарай. Би Василис. мэдэхгүй шүү дээ. Би энд байна. Я ямар муухай дуу юм бэ? Энэ Орос. Хэлээд байхад мөнгө өгөөгүй. Огч. Хөдөөсөө өгч таараа. Эхрэхэ бобраха. Ээж уцаж энэ дээр. Э та наанаас инглээрэй. Я би дуу сонсомоор байна тхүү. Харин нутгийн хачин чондой гэлээ. Бобраха. Ганцаараа би гарч чадахгүй байлаа шүү. Чи төгс яг тулсан. Би харлаа. Би чамдаа яаж тэр туслах вэ? Байд руу том гинж байна. Байдаг хүч чадлаа барцгаж дээ би. Байцаарай. Бурушкагийн минь тах энд байна. Газар шороонд гიშгэж явсан юм чинь. Гарцаагүй тус болно доо. Газар шороонд гарч туслаарай. Хараач хэн хүч чадал минь хүрээд ирлээ шүү. Үзсэн. Айлаа өхөө. Хүрээд ирлээ шүү. Тэгээ энэ Нэлүү мөн. Ингэ шүү. За одоо эхэллээ дээ. Юу хүмүүсээ ямар ч хүмүүсээ гэнэтэ чочр яах гэж байгаа юм бэ? Яасан хамаагүй. Яхан мэдвэр охиноч болтож авах илээ. Хүүшин чинь юу вэ? Ямар амар юм бэ? Энэ чи одоо ямар амар хүн бэ? Одоо яадаг билээ? Одоо яадаг билээ? Энэ чи миний ганц охин одоо яадаг билээ? Хөөцөмөр бэрхий хүүхэд миний эрхийг Хараа яагаад байгаа юм бэ? Амар сонно. Хүлээд байгаа юм да. Зөмөрөө. Алчтай юм байна. Эзний минь аврал хүний ялдар шашинтай болов. За чи чинь хэн бэ? Бом байна. Цэв. Нааш ойртоо. Нааша суу суу. Здорово, служивые. Амрын эрийг харуулуудаа. Тут такое дело. Ажил явдал ийм байна. Киевийн вантай ирсэн юм аа би. Энүүгээр ирсэн үү? Понимаю. Алга чанга гэдгийг анзахгүй юм билээ. Аюулгүй байдлыг хангах геополитикийн тодорхой бус байдлыг арилгах нь хичнээн чухал болохыг хандаж байгааг илэрхийлсэн. За, Украин улс нь Польшийн дэмжлэг Ээ. Найзууд минь яаж байна? Намайг өөр хүнтэй андуурсан байх. Ай, өссөн гэсэн. Өссөн гэсэн хуралтай чи юм тий. Саятаа оръё. За, тэгэхээр Киевийн ван энд байна уу, үгүй юу? Тэгэхээр байгаа байх нь. Тэгээд хаана байна? Зөвхөн. Тэнийг ард чи та нараас аягүй тустай байна шүү дээ. Всех вас. Хачин сонин байна шүү. Харин дотор нь хичнээн алт байгаа бол. Унтсан. Танаас ярилцлага авъя болгоно. Тэгээд ямар гэж ял учрал болов? Ямар ч ярилцлага өгөхгүй. Хөлөг морьтой байсан юм. Харин тэрнийг маань дээр Бүрүшка гэдэг билээ. Бүрүшка гэнэ? Хороолгүй хэтрүүлж өршөө. Хорвоогийн дэд эзний хөлөг морьлон. Яасан гэж? Алх гарахаа больчихож. Уул талыг туулаад туршигт дайсныг дарна даа. Уул талыг туулаад туршигт дайсныг дарна даа. Ван. Собирайся. Алив вантан аяндаа гаръя. Хүмүүсээ оройх бол гоймон дөхөж өгсөн юмсан. Амсаж чадсангүй. Гэхдээ Илья. Чи чоно шүү. Ганц эзэнээ мартаагүй. Аяндаа гардаг байх даа. Хаан Василевичт хачин морь авчирсан сурагтай. Алтаар баадаг ачтай морь гэнэ. Хөгийн тийм юм хаана байх вэ? Ямар алтаар баадаг гэж алтан зоос гэсэн. Харин нэг хүүхмэх хаанд авчирч өгсөн гэнэ. Аленушка гэж яагаад хөрөнгө сан минь хаана байдаг бол доо? Санаа зовж сэтгэл өмрөд байна. За, вантан минь. Зовж хандаад яах вэ? Учир найцрыг удахгүй олъё. Морь минь яагаад алтаар байхаа больчихов? Манди минь бушуу хэл. Замдчинг дуудаад ирээч. Бушуухан дуудаад ир. Хэрэггүй. Моригдол шүгэл худал үнэн хольж сүлээд хаан Dior, Tassimo, Dove, Erbert зэрэг брэндүүдийг Юу гоё юм. Энэ хүүхэлдэй ёстой гоё юм байна. Энд давуу үлдээлгүй. За, би энэ хүүхэлдэд 10-аас Муужсан ингэж. 10-аас хэдэн өгөх вэ? Бот. Энэ уус аймар хөөрхөн болохоор би 10 9 18 болчих. За, өнөөдөр бичлэг дууслаа, дараа бичлэгээр уулзацгаая, баяртай..